За энэ 7 хоногийн мэдээлэл дээр за үйл хөдлөлттэй холбоотой мэдээллийг өгье гэж бодож байна. За үйл хөдлөлттэй холбоотой буюу одоо гадуур бол үйл хөдлөлттэй холбоотой хамгийн чухал сэдв бол бас болоод байгаа. Тэгэхээр хаана яаж хөрөнгө оруулалт буюу үйл хөдлөлт авах хэрэгтэй юм бэ? Хэдэн наснда авах хэрэгтэй юм? За тэгвэл ипотекийн зээл авах нь ер нь хэр боломжтой авахын тулд бид нар яг юу бэлдэх ёстой юм тийм ээ? Тэгэхээр нөгөө энэ одоо мэдээллүүдийг илүү энгийн одоо хөрөнгө оруулалтын зуршлагч буюу одоо агентаас илүүтэйгээр хөндлөнгийн зүгээс мэргэжлийн бас мэдээлэл өгье гэсэн бодолтойгоор Янгаагч байгаа бас ярилцлаганд орлоо. Тэгэхээр Янгаагч та өөрийнхөө талаар нэг мэдээлэл өгөөч тэх үү? За яас баярлалаа Аяхада. Намайг бол Алт Эрдэнэ Уянга гэдэг. За би ерөөд үйл хөдлөл хөрөнгийн яг салбарт 2011 оноос хойш ажиллаж байгаа. Одоогоор бол 14 жил ажиллаж байгаа юм эксперт хүн байна. За тэгэхээр үйл хөдлөлттэй холбоотой ерөнхийдөө тань дээр хэр их асуултууд орж ирдэг вэ? Ер нь бол нэлээд орж ирж байгаа. Яг одоо ковидоос хойш бол үйл хөдлөл хөрөнгөний орон сууцны ялангуяа нийлүүлэлт маш их ихсэж байна. Энэтэй холбоотой үн маш их тогтворгүй ихсэж байна. Тэрнтэй холбоотой дагаад маш хэмжээний заллан тээвэр гэрээний тодорхойгүй байдаас болоод хүмүүс тэрнтэй холбоотой аяг их одоо асуулт гараад асуудууд орж ирж байгаа гэсэн. Тэгэхээр нөгөө нэг хүмүүс ингэж хэлдэг штэ. За Монголд магадгүй хүн болгон ерөөсөө ингээд үйл хөдлөлттэй болно гэдэг бол баг эцсийн зорилго болчиход байна шүү дээ. Үйл хөдлөлттэй болсон эрэгтэй хүнтэй одоо эхнэр нь бэлдээж гэдэг юм тийм одоо фаны маягийн юмнууд ч гэсэн явагддаг шүү дээ. Тэгэхээр үйл хөдлөх гэдэг зүйлийг ер нь хүн болгон авах хэрэгтэй юм. Гэхдээ авлаа гэхэд яг ямар насанд авбал илүү тохиромжтой. Одоо жишээ нөгөө 18 нас хүрлээ Монгол улсын иргэн хүн боллоо, хуулийн хариуцлага хүлээх чадвартай болчлоо. Тэгсэн мөртлөө нөгөө үйл хөдлөх гэдэг зүйлийг шууд аваад эхлэнэ гэдэг чинь шууд санхүүгийн хувьд бол ингээд хүндрэлт орж ирдэг. Тэгэхээр таны хувьд бол яг ямар насан дээр үйл хөдлөх аваад илүү тохиромжтой байдаг вэ? За яг тэгэхэд хоёлаа нэг үйл хөдлөх хөрөнгийг авахгүй гэдэг талаар ярилцсан тийм шүү дээ. Үйл хөдлөх хөрөнгийг ер нь бол хоёр зорилгоор авдаг гэсэн. Нэгдүгээр тэр хүн амьдран суух зорилгоор гэсэн. Өөрийнхөө хэрэгцээнд зориулж авах гэдэг тийм. Тав тухтай гой орчинд амьдрах гэдэг шүү дээ. Тийм бол гэр бүлийн хэрэгцээнд зориулж байгаа гэсэн. Бас өөрийнхөө хэрэгцээнд. Хоёрдугаар нь тэр хүн санхүүгийн хэрэгцээнд буюу хөрөнгө оруулалтын зорилгоор үйл хөдлөх хөтлөж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хоёр зорилгоос хамаарат тэр хүн хэдэн настайдаа үйл хөдлөх хөтлөж байгаа гэж чинь гарч ирнэ гэсэн. Зорилгоос хамаарч гарч ирэх байхгүй юу? Тэгэхээр магадгүй одоо амьдран суух зорилгоор үйл хөдлөх хөтлөж авах гэж байгаа бол тэр хүн гэр бүлтэй олж иж хамгийн нэгдүгээр тэр анхны шатны хэрэгцээнд гарч ирж байгаа гэсэн үг тийм. Би түрээслээд яваад хав нэг бол нэг өөр ингэсэн байртай болох юм гэж байгаа байхгүй. За үүний дараагаар магадгүй тодорхой хэмжээний хөрөнгөтэй болоод хоригдлолтой болсны дараагаар үйл хөдлөх хөрөнгийг хөрөнгө оруулалтын хэрэгсэл болгож ашигладаг гэсэн үг байхгүй. Тэр энэ хоёроо яалах хэрэгтэй гэсэн. За яг насны хувьд гэх юм бол яг би нэг хүн хүний нэг өөрийнхөө сонирхол амьдралын хэм маяг тий. Жишээл одоо барууны орнууд бол дандаа нэг түрээслэл явж чаддаг даа тий. Хүүхд найз сургууль руу шилжин өөрийнхөө ажлын байр хаашаа өнө тэрээр очиод урт хугацааны нэг үрэлэл түрээслэл явцдаг. Тэндээ нэг амар ингэ би байргүй би орон сууцгүй би одоо яах вэ? Миний орог энэ амьд явсны хэрэг тий. Бүтэхгүй байх гэж боддгоо тэд нар бол. Манай монголчууд болохоор тэгж бодох гэдэг. Одоо дийлийнхаа чиний хэлдгээр нэг ганц зорилго нь байр машин болчиход байгаа байхгүй юу? Харин тий. Гэтэл жоохон нэг өөр нэг хэсэг бүлэг хүмүүс болоод заавал надад тэгж нэг үйл хөдлөх өмчлөөд авах шаардлага байхгүй. Ингээл түрээслэл явчих болно гэдэг юм зорилготой байдаг. Тэгээ энийгээ дагаад яг одоо сүүлийн жилүүдэд түрээсийн орос аяг болчиход байна. Тийм. Өөр ингээд барилгаар нь түрээсэлж шít. Тийм. Барилгаар нь түрээсэлж гин. Тэгээ тавилгатайгаар түрээсэлж гин. За одоо нэг хэсэг хажуу өрөө гэж байдаг гэсэн инмас нэмэлцээр явж байгаа байхгүй тийм. Тэгэхээр түрээсийн зах зээлийн эрэлт бол ингээд байсаар байгаа. Гэтэ нөгөө талдаа мэдээж нэг орон сууцны эрэлт нийлүүлэлт нэмэж болохоор эрэлтэн дагаад нэмэгдэг гэсэн. Тэгээ энийг юу дэмждэг вэ гэхээр нөгөө ипотекийн зээл буюу урт хугацааны хөв багтаа зээл чинь дэмжиж байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй одоо 18 тад 10 жилээ төгсөөд за тэгээд 22 23 тадаа ихтэй цуглаа төгсөөд тэгээд тэр хүн эхлээд шууд байр ахын боломжгүй байхгүй юу? Макс боломжгүй. Тий боломж. За яг тодорхой хэмжээний хүмүүс нь бол ээж аав нэгэ байраа авчид бүхнийг бэлдээд өгч болно. Тэ гэвтэл зүгээр дунд болон дундааш тэ одоо доош төвчний орлоготой хүмүүс бол хүүхдээ сургууль төгсөн гот нь тэ за мэгэлээ байр бэлгэлж чадахгүй ч тал хэцүү. Тэгэхээр залуучууд бол сургууль төгсөн гутаа мэдээж тэр байрны мөнгийг бэлдэх хэрэгтэй болно. Анханаас одоо ингээд багаар хоримтлол хэрэгтэй болно. Давхар ажлын байраа бэлдэх болно, ажлын туршлагаа бэлдэх болно. Тэгээд мэдээж оюуны хөрөнгө оруулалт ингээд энийг нөгөө нэг манай залуучууд одоо ингээд бэлдэж өгч байгаа байхгүй юу. Тэгэхгүй шууд сургууль төгсөн одоо чи байртай бол
тэг байрт олж ихнэр аваараа гэдэг ингэж аж болохгүй гэсэн. Тэр юм чинь ургаа бэлтэн, хувийн санхугаа бэлтэн, бүх юмаа бэлтэн, сэтгэл зүгээ бэлтэн. Тэгжээж нөгөө нэг дараад нь тэр байраач аав. Яг бол нөгөө тэр үйл хөдлөл хөрөнгөд дагаа тэр хүн дээр маш хэмжээний хариуцлага ирдэг. Тийм, хариуцлага тийм ээ. Тэрийг арчлан хамгаална. Тэгээл одоо нөгөө татвар матвар те хоёроостой шүүл хөрөнгөтэй байна гэмэд татвар ногдуулаад эхэлж байгаа шүү дээ. Тэгээл татвараас авахуулаад те тэгээл нөгөө хөрөнгөө яах уу, яаж аргалах уу, хандах уу, хэрхэн яаж заах уу, хөрөнгөөс авахуулаад толгойн өвчин бас үүсдэг байхгүй юу. Тэгэхээр энийг бас нэг бодох. Яг уу гэхдээ ингэж боддог л да. За би бол автомат аппликейшн хөрөнгө оруулалтын ахлах зөвлөх. Тэгэхээр санхүүгийн хувьд бол бид нар илүү нөгөө хөрөнгө оруулалт чиглэлээр л үйл хөдлөхийг бол мэдээж тийм ч тийм. А гэхдээ хамгийн анх одоо юу гэдэг анхны хөрөнгө оруулалт буюу анхны байрыг хэрвээ авах гэж байгаа бол мэдээж залуу наснд бол аль болох битээ аваасаа гэдэг зөвлөгөөг бол аль болох өгдөг. Яагаад тэгэхээр юм өөрөө яг таныг хэлдэгчлээ хариуцлагын асуудал явдаг. Тэгэхээр эхлээд тухайн хүн өөртөө хөрөнгө оруулалт хийгээд орлогын түвшинээ нэмэгдүүлэх хэрэгтэй. Орлогын түвшин нэмэгдснээр ипотекийн 6-8% зээл төлөх, тэр зээлийг төлөх чадвар эсвэл нөгөө түрээслээ тэр орлогыг гаргах чадвар ч юм уу тийм. Тэгэхээр нөгөө өөрөө эхлээд бэлэн болох хэрэгтэй. Магадгүй одоо ипотекийн зээл рүү орлоо гэхэд л урьдчилгаа төлбөрөө бэлтжүүл илүү тохиромжтой шүү. Тэгэхээр тэрийг заашгүй одоо хамаатан саднаасаа зээлэх ч юм уу тийм цуглуулах хэрэггүй. Тэрийг аль болох нэг 25-аас дээш насны хүмүүс орон сууцны төлөвлөгөө гаргавал илүү тохиромжтой юм болоо гэж зөвлөдөг. Тэгэхээр энэ бол миний л туршлагал да. Тэгэхээр нөгөө зээлийн байгууллагт олон жил ажиллаж байсан, бас хөрөнгө оруулалтын чиглэлээр ажиллаж байгаа тохиолдол бол зээл гэдэг чинь ерөөсөө л зээл шүү дээ. Тэгэхээр зээл гэдэг маань хүнд ерөөсөө тэр чигтээ хариуцлага болон дарамт үүсгдэг учраас эхлээд орлогоо нэмэгдүүлээрээ боловсролтой хөрөнгө оруулалт хийгээрэй л гэдгийг зөвлөдөд гэсэн. Тэгэхээр та тэрнтэй яг юу гэж боддог вэ? Тий. Ер нь бол нэг яг манай нөгөө нэг боловсролын системд энийг заадаг байхгүй юу? Санхүү хичээл гэж ордоггүй шүү дээ. Хувийн санхүү гэж ордоггүй шүү дээ. Тэгэхээр манайхан нөгөө нэг яг нэг яаран шийдвэр гаргах гэдэг байхгүй юу бас. Нөгөө бүх юмаа ингэж шалтлаад, хоослоод тэр байрыг авах гэдэг. Тэгээд авахдаа бас дээрээс нь зөв сонголтоо хийдэг үү хамгийн сэтгэл хөдлөлөө үүсгэх гэсэн. Сэтгэл хөдлөлөөр хандчихдаг байхгүй юу? Нэг найз нь аянд нэг гой байшин баригдаж ийн гэх хэлэнгуут нь нөгөөтгөө баригдана гэдэгтээ чи итгэлгүй, дуусна гэдэгт нь чи итгэлгүй. Тэгэл за нэрээ хямдхан байгаа юм чи надад нэрээ тэднэр байгаа юм чи би үлдсэн мөнгөний тэрнээсээ зээлээд байраа авчиг гэдэг ингэ авчиж байгаа байхгүй юу. Тэгэхээр бидэрт нэгдүгээр тэрийг хинч зааж өгдөггүй. Тэг хинч заагаагүй. Тэгээд сэтгэл хөдлөл маш өндөртэй ард хүмүүс манаас чинь тэгээд тэр авсан юм чи би авчиг гэж ботчдөг байхгүй юу. Одоо сэтгэл хөдлөхөөс илүү нэг тэр байр авч байгаа бизнес байртаа олъё гэдэг ингээ болоод байгаа байхгүй. Хоцох гээд байгаа мэдрэмж төрөдөг. Тэгээ ингээ хоцох гээд байгаа за би нэрээ бас тэр хавдлыг байр авчиж тэгмэл би хүн болох гэдэг юм аа тий. Тэгэхээр тэр юмгаа ингээ жоо хойш тавиараа. Яг бол тэр байр чинь өөрөө саний дүмийн хэлгээд хариуцлага. Тэгээ зээлийн дарамт. Тэгээд зээлийн нөгөө нэг дарамт зээлийн хүчин одоо сая бид нар өнгөрсөн ковидор л яалаа да тий. Тийм шүү дээ. Маш их дарамтанд орсон шүү дээ. Тэгээ яаж нөө ипотек ингээ төр хугацаанд одоо ингээд царцаасан тулдаа бид нар гайг байгаа байхгүй тий. Тэрнээс ер нь бол тэрнээс өөр цар тахлаас өөр магадгүй эдийн засгийн том хямрал гарч ил тэрнээ бид нараас яах вэ бэлтгэлтэй байх хэрэгтэй байхгүй тий. Тэгэхээр нэг энэ хүн байр авах гэж шийдэж байгаа бол нөгөө талаар бас агсаа өөр магад дүүрэх хэрэгтэй байгаа байхгүй тий. Магадгүй нэг хувьцаа боонд авдаг ч юм уу тий. Эсвэл дахиад нэг одоо нэг манайхаа нэг ийм алдаа авдаг. Би нэг 3 өрөө байр авчи өмнөд таалаа авчи. Тэрийга түрээслээ бэж байгаа байхгүй. Тэгээ би болохоор хэлдэг санал нь та зүгээр нэг бол 2 ширхэг нэг өрөө ав. Нэг бол нэг өрөө нэгийг 2 өрөө нэгийг аваа. Эсвэлээ тараан башлыг тав. Яг л үйл хөдлөлт өөр хөрөх чадвар харсан юм уу байхгүй юу? Тийм, мэдээж удаан шүү дээ. Тийм, удаан хөрөх чадвар удаан. Тийм. Яг инфляцаас бол хамгаалагдаж чаддаг харцсангуу. Гэтэ хөрөх чадвар удаан болохоор нөгөө шууд бүх мөнгөөрөө 3 өрөө байр, 4 өрөө байр, үнэтэй байр битгий аваач л гэж би хэлдэг байхгүй юу? Тэгээ түрээслэж байгаа бол хаан түрээс хамгийн яваад тэр зоно олцсон байхгүй бүсээ. Тийм. Тэгэхгүй тэгэл за энийг аваад ямаасан мөнгө өрөх гэдэг юм чиж байгаа тийм. Мөнгө өрөх гэдэг бас ингээ байр авчи тэгээ тэр нь ингээд хин нэг нь түрээслэхэл үгээд. Энэ бол айгүй буруу шийдвэр гэсэн. Би яг энэ дундуур бас нэг зүйлийг хэлмээр байна. Яг юу вэ гэхээр үйл хөдлөх авч байгаа хүмүүс сэтгэл хөдлөлийн айгүй өндөр гаргадаг тийм ээ. 2 өрөө ч юм уу эсвэл 3 өрөө байр бүх мөнгөө шахаад ингээ авдаг. Тэгэхээр бол яг хөрөнгө оруулалт буюу мөнгөтэй холбоотой зүйлээс нь ингээд дүгнээд үзэхэд бол хэрвээ та ажил хийдэг тий ажил хийгээд 1 2 3 жил болчихсон байвал ипотекийн зээл аваарай гэдэг зүйлийг зөвлөдөг. Яг тэгэхээр жилийн 6-аас 8% хүнтэй зээл гэдэг хаач байхгүй гой санал байхгүй. Тэгэхээр урьдчилгаа 30% бэлдээд үлдэх 70%-ыг 15-аас 20 жилийн төлөвлөгөөтэй зээлээ аваа хэрвээ гарч ивэл энэ бол маш зөв гаргалгаа. Яг тэгэхээр мөнгөний үнц гэдэг цаг хугацаа явагдсан унжээдэг учраас одоо энэ зээл хэрвээ танд гарч ивэл авах хэрэгтэй.
Тийм ч учраас автоматууд дээр хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс үйл хөдлөлт авах гэж байна. За би одоо яг яах вэ гэдээ ороод ирдэг байхгүй. Тэгэхээр бид нар хангалттай аваа. Гэхдээ хаана байршилтай үн цэнийн дахиад ирээдүйд инфляцаас хамгаалагдчих чадах юм уу? Метр квадратын үнэлгээ өсөх үү гэдэг зүйлээ за жинхнээсээ агентууд дээр очирэл гэдэг зүйлгээ өгдөг байхгүй юу? Тийм. Энэ нэг 6% зээл ипотекийн зээлчээс тэр хүн амьдрал нь ганцхан өгөх байхгүй юу? Харин тийм. Нэг л удаа. Хоёрт манайхан нөгөө нэг 2 3 5 авна гэж бодоод авчдаг байхгүй юу? Одоо тийм тохиол аюул байдаг. Тийм байдаг. Одоо би ингээд 2 өрөө байр авцсан. Тэгээ энийгээ ингээд нэг жоохон дарж дуусахад дахиад ипотек аваад 3 өрөө болгоно гэдэг байхгүй тий. Тэгэхээр ипотекийн тэр олж байгаа ганц боломжоо тий одоо байр авахтаа маш сайн бодох хэрэгтэй байхгүй юу? Нэрээ би хаана авах юм? Тий баг хүүтэйгээр авч байгаа юм чинь тэгээ урт хугацаанд би төлж байгаа юм чинь хатайхан байрлал авал та. Тий. Тэгвэл нэг бол нэг 2 хоног 100 эсвэл 150 сая төгрөгийн байр авч яах юм? Тэрний онд үн цэн нэрнээсээ өсөх байраа баг одоо хүүтэйгээр авал илүү ашигтай хөрөнгө оруулалт болно гэсэн үг байхгүй юу? Тэгэхгүй сүүлд нь 3 өрөө 4 өрөө аягүй лагш ширээ байр олчод тэрийгээ зүгээр энгийн оросоо зээлээр авах гэдэг байхгүй юу? Тийм. Тэгээ чинь хоёр өөр шал өөр. Гэхдээ ипотекийн зээл гаргахад ч гэсэн метр квадратын одоо хэмжээг ч гэсэн заагаад өгчихсөн байдаг шүү дээ. За байж байгаарай. Автоматик аппликейшн дээр байрны урьдчилгаа багц шинээр нэмэгдсэн байгааг мэдж байгаа юу? За байрны урьдчилгаа багцыг тэгвэл яг ямар хүмүүс сонгох вэ? За 1.5-аас 3 жилийн хугацаанд хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс илүүтэйгээр хөрөнгө оруулалт хийвэл илүү тохиромжтой байгаа. За тэгвэл энэ багцын даваа тал нь буюу ялгаатай тал нь яг юу вэ? За мэдээж дотоодын төгрөгийн бонд 18.5%-аас 20% хүүтэй орж ирж байгаа. Тэгэхээр байрны урьдчилгаа бүрдүүлэх гэж байгаа хүмүүс 2.5 жилээс 3 жилийн хугацаанд хөрөнгө оруулалт хийх гэж байгаа мөнгөн дүнгийн хамгийн багадаа 35% дээр тухайн оруулж байгаа гадаад хувьцааны хэдэн хувь дээр ямар байгууллагад орж ирж байгаа вэ гэдгийг та маш сайн анхаараарай. Тэгэхээр эрсдлийн түвшин маш бага тэгсмээ одоо байрны урьдчилгаа хийх гэж байгаа хүмүүстээр илүү өндөр өгөөжтэй, төгрөгийн өндөр хүүтэй бондууд оруулж ирсэн. Тэгэхээр та 2.5-аас 3 жилийн хугацаанд байрны мөнгөө бүрдүүлэх гэж байгаа. Эсвэл байрны урьдчилгаагаа бүрдүүлэх гэж байгаа хүмүүс илүү онцлог давуу талтай багц шинээр нэмэгдсэн байгаа гэсэн. Тэгэхээр та хэрвээ байрны урьдчилгаа эсвэл бүтэн мөнгөө цуглуулад байр болон орон сууц магадгүй хаас авах гэж байгаа бол манай дээр хөрөнгө оруулалт хийгээрэй. Тэгэхээр та харилцаа хадгаламжийн хөрөнгө оруулалт хийж байгаа бол эднээс илүү өгөөжийн түвшин авах боломжийг нээж гинэ гэж ойлгож байна. Гэхдээ яг хөө таны хувьд ч ялгаа авахгүй бас зөвлөх баг. 6% ч юм уу 8% ипотекийн зээл авлаа гэхэд за тэгвэл тухайн гэр бүл эсвэл ганц бие хүн байлаа гэж үзэхэд за одоо нэг сургууль цэцэрлэг автобусны буудал хаана амьдрахын ажил нь хаана гэдгээс хамаарат нөгөө байрны ерөөс ингээ борлуулалт байнгын хөдөлгөөнд оршиж идэг. Тэгэхээр тэрийгээ бас төлөвлөх систем болов гэж л хараад идэг байхгүй тий. Тийм штэ тий. Одоо энэ тэрийг аягүй хардаг болсон байхгүй манайхаа. Одоо аягүй хардаг болсон. Өмнө чинь басаад ингээд яг 2012-13 оноос ингээд ерөөдөө байрууд баригдаж эхэлсэн манай Улаанбаатар хотод. Тэр үед бол хүмүүс ингээд баригдсан болгонд нь ордог. Баг толгойтой болгонд барилгын салбар болж байшин барьдаг гэсэн байхгүй юу. Тэгээ одоо ерөөдөө надад сонголт байгаа юм байна шүү дээ. Би сонгох ёстой юм гэдгийг одоо ойлгож байгаа байхгүй юу. Мөн ч болоод ингээд баг энэ чинь байшин авчи. Энэ чинь биш аль бай сонирхоод ингээд гэсэн. Одоо бол харсангууд нийлүүлэлт маань их болсон болохоор хүн сонголттой болсон. Тэ байрны зэрэглэлчийн өөрөө хүртэл ингээд бизнес зэрэглэл стандарт зэрэглэл шиг зэрэглэл аягүй болчиход байгаа байхгүй тий. Тэгээ бүс нь хүртэл олон болсон. Тэгэхээр тухайн хүний өөрийнхөө амьдралын хэм маяг, гэр бүл, ийм байдал, хүүхдүүд нь хаан сурд, хичээл сургуул тий. Тэрнээсээ болоод одоо энийг яхаа нийгмийн зөөлөн дэд бүтц гэж ярьдаг байхгүй юу? Хатууд дэд бүтц болоо бид нөгөө халаат малаатуулаа тий энийг харж байгаа. Тэгэхээр зөөлөн дэд бүтцийн зам харилцаа, цэцэрлэг сургуул, автобусны буудал тэрийг хүн харах хэрэгтэй гэсэн. Тэгээ энийг бол харьцангуй хардаг болсон. Хоёр дахь асуудлын үлээрээ байрны ерөөсө орчин болчиход байгаа одоо. Ханд тий. Тэгээ эдрийг бол одоо маш сайн харж зөвлөлдөж мэрэгжлийн хүмүүсээс зөвлөгөө авч сонгох хэрэгтэй гэсэн. За одоо жишээ нь хоёул шууд практик байдлаар зөвлөгөө өгнө л да тий. За одоо магадгүй үзээс сууж байгаа хүмүүс дотор за ингээд нэг 2 өрөө байр аавна. Нэг залуу гэр бүл 20 26 ч юм уу тий. За тэгвэл сургууль нь хажууд юм байна. Сургуулийн нийшээ оруулчин цэцэрлэг нь яг одоо энд байгаа гэд ингээд төлөвлөөд ингээд хүмүүс байраа баг ингээд судалсан байгаа. За тэгвэл бичиг баримтын бүрдэл дээр тухайн хүмүүст ингээд практик байдлаар яг юун дээр зөвлөх вэ? Эсвэл хувь лизингээр байр авах гэж байгаа хүмүүс
юуг анхааруулах юм. Тэрэн дээр одоо та маш олон кейсүүд бас байгаа ах тий. За хувь лизинг гэхээсээ илүү юу л да зээлэл гэсэн үг наач юу нь бол хувь лизинг компаниас авч байгаа компаниас тийм. Яг хувь лизинг ер нь бол миний мэдхийн 4-5 жилийн өмнө авих гардаг байсан. Тэгээ тэр маань өөрөө нэг асуудалтай гэрээ ахгүй хувь лизинг гэрээ. Тийм. Дамжлагч зарах боломжтой гэрчлэгийг өөрөө болгоогүй гэсэн. Тэгээ тэрийг бол одоо барилгын компанид баг гаргахаа болж байгаа. Том хотхон хороолууд бол яаж ч нэг борлуулалтаа нэмэгдүүлэх зорилгоор тэрийг богино хугацаанд хийдэг болсон. Өмнө нь бол 5 жил, 10 жил, 10 жил гээд хийдэг байсан. Одоо бол 3-5 жилийн 2-5 жилийн хугацаатай хувь лизинг хийдэг болсон. Тэгээ энэ бол гэрээн дээр маш их анхааралтай хандаж зарим нэг тохиолдолд өндөр одоо үнэтэй барилгууд дээр бол хоёр тал хоорондоо зөвшөөрөөд нотротор болдог болсон гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ бол хувь лизинг бол маш өндөр эрсдэлтэй л гэрээ гэсэн үг байхгүй юу? Нилийн өндөр. Бид яагаад гэвэл чинь нэг өмчлөг хэрэг гэрчлэгээр баталгааж байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм цаана одоо бодиттой баримт байхгүй. Тийм бид нар зүгээр л нэг хоёр талаасаа хоёр иргэн гар үсгээ зурсан тийм нэг талаас яг компани зурж байгаа тэр үүсэ цаас л байгаа байхгүй юу? Гэтэл тэр цаасыг дахиад би хэдэн ч удаа үйлдвэрлэж болно шүү дээ. Тийм шүү дээ. Тийм ч учраас нөгөө байр гэдэг чинь өөрөө айгүй өндөр дүнтэй байдаг. Тэнгүүтээ дамлаад идэг бичиг баримт нөөр эсвэл юм онголоор гарч байгаа зураг тий ингээд фотошоптчдаг ч юм уу. Ингээд нэг хэрэгүүд бас гарч ийна гэсэн сошиал дээрээ бас гараад мессер гараад байгаа шүү дээ тий. Зөв хүмүүсийн анхааралгүй байдал бичиг цаасын бүрдэл эндээс сэргийлээд байдаг гэсэн байна шүү дээ. Яг нөгөө талдаа нөгөө бидний хамгийн одоо эрсэлгүй байх гэрээ чинь бол худалдаж хулдаах гэрээ байхгүй юу? Тэгээ худалдаж хулдаах гэрээ хийх гэхлээр нэгдүгээр худалдаж авч байгаа талдаа үнийн дарамт үүсдэг байхгүй юу? Яг л ашиглалтанд орсон байр үнэтэй очдог. Тийм. Нөгөө талдаа барилгын компани маань нөгөө талаа зараа гэхлээр бас маш эрсдэлтэй болчдөг. Тий одоо нэг барилга барьж байгаа бас зараа гэхлээр бас маш эрсдэлтэй болдог. Тэгэхээр ерөөдөө татврын дамд үүсдэг гэсэн барилгын компанид. Яагаад бол нэг гэрчлэгээ гараад гарсан гэрчлэгээ хүн шилжүүлэхээр 2% татвар гэдэг асуудал үүсдэг байхгүй юу? Тэгээд хоёр тал нэг нь нөгөөдөө баригдаж байхад нөгөөх нь худалдаж авах гэрээ хийхлээр барилгын компанид бол алдах юм гайгүй гэсэн. Яг л чинь урьдчилж борлуулалтаа хийж байгаа. Худалдаж авч байгаа тэр захиалж байгаа нөхдүүдэд л эрсдэл үүсдэг гэсэн үг байна. Тийм. Одоо яг бол би ингээд чиний байшин яг барьдад дуусгахыг яаж мэдэх вэ? Тэ хэцүү тэ? Тийм штэ. Дууснаа хастаа нэрэ. Одоо болохгүй тэдэн. Тийм одоо ингээд тэгэл. Тийм одоо 3 дахь удирал 4 дахь удирал 1 2 гэл ингээд яваад байгаа байхгүй юу? Тэгэл нөгөө нэг чинь ингээд тэ. Их чинь төр хүлээж байгаараа ахмын төр хүлээж байгаараа гэл яваадаг. Тэгэл комисс авах чинь ингээд сар болж байна. Комиссын дүгнэлтэн гарч ингээд сар болж байна тэ. Хөрөө хүлээж өгч чинь ингээд сар болно. Энэ хооронд нөгөө хүний чинь ингээд маш их хэмжээс амьдрах уу яах уу асуудлууд нь тийм асуудлууд нь хоошилж гин нөгөө хүний мөнгө тэнд ингээд уядаад байна гэдэг асуудал гардаг. Тэгэхээр ер нь би бол ер нь ямар ч тохиолдолд захиалагчийн талд орох гэдэг. Захиалагчийн тийм яг л гүйцэгч өөрөө тэр хүнээс мөнгө аваад тэр хүн одоо өөрөө гүйцэх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл нөгөө хүн чинь ингээд итгээд найдаад гэрэн дээр заасан тэр хугацаанд л барай хүлээлгэж үүрэх шүү дээ тийм. Тэгмээд одоо манай зарим барилгын компани сая ковидын дараахан болоод тийм адилхан л ингээд ковид талцсан юу сүртэй юм байж л байгаач. Тэгэл хизээ өн хугацаанд орж ирсэн гэж ашигтай өөртөө бараг тий хичээл юм гардаг байхгүй. Тэгэхээр ер нь бол яг хэрэг боломжтой байх юм бол яг бүрэн ашиглалтанд ороод гэрчлэгэнд гарсан байр авах юм бол аль аль талд ямар нэгэн эрсдэлгүй хамгийн найдвартай арга гэсэн. Тий. Яг хөө тэгтээ нөгөө хүмүүсийн хувьд бол нөгөө үйл хөдлөг авахтаа одоо юу гэдэг фундамент цэцэгдэж байгаа ч юм уу тий. Яг иймэрхүү байрыг авж байгаа мэдээж нийтлэг зүйл байгаа. Тэр нь метр квадрат үнэлгээ бага. Тийм ч учраас нөгөө барилгын туслан гүйцэтгэх буюу одоо нэг яг барилга барьж байгаа барилгын хувьд бол нөгөө арай метр квадрат бага үнэлгээтэй тэнгууд нь төслөө цаашаага амжилттай явуулахын тулд амлах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр үл аль болох маш сайн бодолтой ямар байгууллагын за яг хизээ хугацаанд орох юм гэдэг ч юм уу тэрийг маш сайн харах хэрэгтэй байна шүү. Харахын тулд гэхдээ яг юуг анхаарах хэрэгтэй гэдэг вэ? За ер нь бол хамгийн эхлээд тэр барилгын компанийг судлах хэрэгтэй. Тийм өмнө ямар төсөл хэрэгжүүлж ирсэн, хугацаанд орж ирсэн үү гэдэг юм уу? Хугацаанд орж ирсэн юм уу? Анхныхаа төсөл юм уу? Ямар туршлагатай юм? Тэ тэр төөр опшн очиж уулзах хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл баригдаж байгаа тэр төслийн гадаах нэг контейнер дээр очиж гэрээ хийчихэд явж болохгүй. Энэ компани яг төв авсан хаана гэдэг хідэн ажилтнтай тэ яг захирал нь өөрөө мөн үгдийг харахгүй бол яг надад тийм кейс гарсан байхгүй зүгээр дарцын дараа л захирлын туслахын дарцын дараа л гэрээ хийгээл өнгөө шилжүүлдэг. Тийм байж болохгүй байхгүй юу? Тэ тэр хүн яг гар үсгийг аваад тамгын наруулаад захиралтай нь уулзаад энэ гэрээ захирал нь яг мөн үү гэх яг гэрээ хийгээд дээ штэ тийм мөн үү. Хоёрдугаар тухайн барилгын компани газрын гэрчлэгийг нь шалгах хэрэгтэй.
дээ. Барилга эхлүүлэх зөвшөөрөл, барилга үргэлжлүүлэх зөвшөөрлүүд нь байгаа гэдэг шалгамаар байгаа байхгүй юу? Тэгэхээр манайхаа барилгыг хараад тэгэл за энэ ямарсан физикс баригдах юм байна орчиг гэдэг байхгүй юу? Тэний цаана ч маш их хэмжээний зөвшөөрлүүд, бичиг баримтууд, тэг зөрчилдөөгүй газар нь хинийхэн газрын маань сууж өчнөө барилга ашиглалтанд орохгүй байж. Тэгээ шүүхийн маргаантай ингээл заргалдаал явж байгаа тийм. Тэр болгоныг шалгах эрх нь өөрт нь байгааг манай хүмүүс мэддэггүй байхгүй юу? Нэг юм асуух нөгөөт нь жоохон муухай харч цацацлайлаад зүгээр дуугаа гайгүй хямдхан авч байгаа тэр гэрээгээ зурчиг. Нэг л өдөр орох нь ойлгомжтой аа. Ямар ч орно. Тий одоо тэгэл залбирал бийж идэх чашиг өгсөн ч тэр хүмүүс гуйгаад байгаа юм уу? Тий төлбөрөө мөнгөдлөө авч байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр бичиг баримтыг тэр барилгын компанид гаргаж өгөх ёстой байхгүй юу? Тэгэл тэр хүн өөрийнхөө өмчийг чамаа худалдаж аваад байна шүү дээ тий. Тэгэхээр чамаас нэх нь зүй ясна байхгүй юу? Тий шүү дээ. Гэтэл ингээд нэг хүнээс үнэгүй байр авах гэж байгаа юм шиг ингээд гуйж муугаал манайхаа тийм асуудал гардаг. Тэгэхээр тэнд бол манайхаа эрхээ эдлээч ядал чи үүргээ гүйцэтгэж байгаа байхгүй мөнгө төлж байгаа юм зөрүүд эрхээ эдэлж тэрийг шаардаж авах хэрэгтэй шүү дээ. Харах хэрэгтэй шүү дээ. Манай дээр бас ийм олон кейсүүдээс нь л та хамаатнараа 4 тал ингээд байр авч ирсэн. Тэнгүүдээ тэр байрны тухайн нэг одоо зохицуулбар барилгын одоо хамаатан саднараа 4 одоо байрыг ингээд захиалсан байгаа байхгүй. Тэнгүүдээ одоо 4-р жилдээ хүлээж ийна гэж байгаа. Тэгэхээр яг ийм кейст нэлээд олон хүн байгаа. Тэгвэл яг ийм гарцаагүй хараанд орсон 2 3 4 зарим баг 5 6 жил болчихсон. Яг ийм хүмүүст яг одоо яг юу гэж зөвлөх вэ? Би одоо эрхээ хэлмээр штэ. Тэгвэл би одоо шүүхт хандах уу, гомдлоо гаргах уу, тий. Тэг ер нь бол хамгийн эцсийн нэг цэг нь шүүх байхгүй юу? Шүүхтэр л очино. Гэтэ шүүх гэдэг нь маш их цаг хугацаа зарцуулдаг байхгүй тийм ээ. Тэгээд нөгөө шүүх чинь тэгээд нөгөө хүний олон цагдаад өгнө, нэрэн сурвалжлна, яг хэрэг үүснэ үү гэ нөгөөдөө дуудана. Тэгээд гэрчүүдийн дуудана, холбоотой этгээдүүдийн дуудана, давхарцсан цагаалж нөгөө дуудана. Тэгэхээр наач бүр бөөн асуудал болдог байхгүй юу? За бүр наад хүн байгаа бол одоо бас яхаа заяа. Бүр байхгүй хил даваад оргон цогц хүмүүс байдаг байхгүй юу? Яг одоо би бол нэр хэлмээргүй. Ер нь нэлээ хэдэн тийм төсөл хэрэгжүүлсэн том байгууллагуудын захирлууд нь өөр ингээд нэг санаатаагаар давхардуулан зараад хүний мөнгийг аваад төслөө дуусгахгүйгээр гадагшаа авсан хүмүүс байгаа. Тэр төслийг хэн дуусгах юм бөө мэд. Тэр дуусгах компани нь дахиад санхүү мөнгө гаргана. Тэ? Тэгээд санхүү мөнгө гаргахын тулд тэр хүн чинь за би танаа байшиг чинь дуусгаад өгье. За нэг 5 тэрбум төгрөг ч юм уу те болно. Эргээд би 5 тэрбум төгрөг нөгөө байшин ачинд нэг байр авах хэрэгтэй болно шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэнгүүт нөгөө нэг 100 одоо айлтай нэг болдог байшин чинь давхарцсан доогоор 200 айлын захиалагчтай болсон. Ингээд энд ингээд тэнд 200 захиалагч энэ 5 тэрбумын өөртөө ингээд айлыг ингээд заваарсан болж байгаа байхгүй юу ер нь бол. Тийм. Тэгэхээр бид нар анханасаа захиалгын барилга гэрээгээр байр авахдаа маш сайн судлахгүй болвол юучгүй болно. Нөгөө анхныхаа мөнгөчгүй болно. За миний тэгээ хамгийн анх захиалсан нөгөө 100 сая төгрөг мөн өдөр тий 100 сая ирээч үү гүүч үү тэгээ тэр 100 сая төгрөгийг би дахиад тухайн үед 4 жилийн өмнө тэ авчихсан 2 барай одоо авч чадахгүй шүү дээ асуудал ярьсан юм байна. Тэгэхээр нөгөө нэг яг шүүх ингээд нэг хэзээний өдөр шийднэ тэр хідэн төгрөгөөр шийдэгдэх гэж чухал байхгүй юу? Нөгөө гэрээнд нь алдан байсан мөгөд очмны тэр гэрээний нөхцөл дээр яг юу гэсэн бэ? Тийм. Тэгээ тэр нөхөр байшингаа хүлээлгэж өгөөгөө заллаж явсны алдан гэж шийдэгдэх юм бэ. Энэ эсвэл анханасаа ер нь заллингийн хэрэг байсан юм уу? Гэдэг чинь шүүхөөр тогтооно. Тэгээд тэр хүн нэг бол байшингийн одоо байгаагаар нь шилжүүлж өгнө, тэг хүлээлгэж өгнө. Нэг бол мөнгө аавна. Тэр яармаг тэр төсөл байгаа байхгүй бод нэрээс навсаад байна. Тэр бол яасан гэж чам ингээ хаяа авцсан заа одоо мөнгө өгөхгүй. Тэгээ би ингээ ялаа идлээ өгөөс сууж ингэж байгаа байхгүй юу. Тэгээ яасан гэж чинь оршин суугчид нийлээд дотор заслаа гэж харж байгаа байхгүй юу. Бүр аргаа бараад заяа. Тэр хүн яа байранда ормоор чин хүсэл байранда орох хэрэгтэй байхгүй. Тэр хүний шоронд суулгахын зорилго нь биш шүү дээ. Хинч хинийч мог үзэх хэрэггүй харин тийм. Тэгээд нөгөө хүн ингээ байрыг хүлээлгэж өгөхгүйсэн чинь байраараа нийлж агаад мөнгө цуглуулах нь шүү дээ. Тийм мөнгө цуглуулж агаад өөртөө заслаасан гэж байгаа юм. Бүр өөртөө нөгөө дахиад гаднаас хүн хүсдэг гэж мөнгө олно. Тэнгүүт тэр ингээ өөртөө нэг нь ахлаад орцорцоо аваад өөртөө бүр будаг хийгээд обоогоо дэмүүсгээд өөртөөхөн барыг загсан гэж байгаа. Тэнгүүд одоо ингээд нэг төлөвлөлттэй байшин ингээд оронгууд яг адилхан шалтай, яг адилхан хамтай гэдвэл тэд нар яасан байх вэ? Өөр хэлбэртэй өөрөөр загвартай хийж байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь хамгийн анхныхаа төлөвлөлтөөрөө байхтай баригдаагүй. Гэтэ яасан гэхэл эцсийн үндэ хаа тэр хүн нөгөө нэг байраа л олж авсан. Гэтэ маш зовж иж авч. Тэгээд энэ дээр нөгөө Монгол хүнээс харуулах сайхан юм да. Амар гоё сэтгэлтэй шүү дээ. Тэгээ хүлцэнгүй байгаа байхгүй. Тийм жишээ бол байна. За одоо жишээ нь одоо үйл хөдлөх авах гэж байгаа хүмүүс
ер нь анхны байрыг хэдэн метр квадрат авбал илүү тохиромжтой байдаг вэ? За одоо шинэ гэр бүл зохиогоогүй. Гэхдээ надад нэг ипотек гарах боломжтой. Гэхдээ би байраа амаар байгаа сонирхол байж болно шүү дээ. Тэгэх юм бол ер нь за нэг л удаа ипотекийн зээл гарч байгаа бол ер нь яг ямар метр квадрат хамгийн тохиромжтой байдаг вэ? За 2 өрөө байрны хувьд ярил 2 өрөө байрны хувьд ерөөдөө хамгийн бага нь 45 та байвал зүгээр. 45-аас 55 гэсэн үг. За яг нэг өрөө байр одоо ерөөдөө нэг сүүлийн үед ирэл жоохон муутцсан байсан. Тэгмээд одоо нэг шинжилсэн ипотекийн журмаар нэг өрөө байр буюу 40 м квадрат төртөл 4 хувигдчих байгаа байхгүй юу? Тэнгуут чинь нөгөө 40 м квадратаа 37 одоо 38 нэг өрөөнөч ерөөдөө ингээд буцаад зардаж эхлэн гэсэн ипотект орчиж байгаа болохоор. Тэгэхээр нэг өрөө болвол ерөөдөө нэг яг 28 морин дотор нэлээд баг гарч ирсэн. Бүр маш гарч ирсэн тийм. Тэгэхээр нэг бол 45 хүртэл нэг өрөө 45-аас 55-ын хооронд 2 өрөө хамгийн боломжтой гэсэн. Тэгэхээр би болоод хүмүүсийг нэг өрөө ингээд найз одоо хосууд амьдарч байгаа штэ. Хосууд бол ингээд дэвтэртийнхаа нэг өрөө байхад болно гэдэг. Гэтэ санхүүгийн нэг боломжинд байх юм бол би 2 өрөө авмаар байгаа байхгүй. Яг л чинь нэг өрөө ч угаасаа бедрум штэ. Улхны өрөө байхгүй юу? Тэ? Нөгөө чинь жочны өрөө байхгүй юу? Тэ? Тэгэхээр ингээд хосууд нь өөрөөсөө ингээд 5 тухтай бай. Тэ? Тэгээ хувь хүний орон зай гаднаас зочин ирсэнд нэг байх юм бол би боломжтой байх юм бол 40 м квадраттай нэг өрөө авснаас 45-та 2-ыг аваад гэж зөвлөд байгаа байхгүй юу? Тийм шүү. Ядаж хуваарлалтай. Ядаж хуваарлалтай. Ядаж ингээ хүн ороход ингээ зөв зохион байгуулах боломжтой. Манай одоо нэг өрөөс галтгоо хамт нэг өрөө болохоор зүгээр ингээ том заалгачтай. Тэрийг манайхан нөгөө нэг интерьерийн зохион байгуулалт хийж чадахгүй болохоор ороод сэтгэлийн хөдлөл за энд нэг бод за энд нэг ширээ энд нэг санд ингээ тавьчихдаг. Тэр нь ингээ эргээд урт хугацааны одоо нэг дараа нөгөө оросууд нэг өөрт нь 5 дахь хөвгөө бочдөг байхгүй юу? Тэ? Тэгэхээр хамаг юм ингээл холилдсон тэл ингээ тухгүй байдал үүсгдэг. Тэгэхээр ерөнхийдөө бол хуваалт гэдэг айгүй чухал. Тийм болохоор боломжтой байх юм бол би залуу хүмүүсд 2 өрөө байр аваач гэж зөвлөмөр. За тэгээ хүүхдээ болоод угаасаа ирэнгүүт 3 өрөө байр орж ирнэ. Гэхдээ манайхан хэтэрхий том 3 өрөө авдаг байхгүй юу? 100 120 140. Тийм тэр бол ямар ч хэрэггүй гэсэн. 3 өрөө ер нь бол нэг за нэг 65-аас 85 яваад л хангалттай байхгүй. 65-85-аас 85 аюу хөөрхөн зохион байгуулалттай болчдаг. Чөлөөтэй маш сайхан амьдарч байна шүү дээ тийм. Тэгэхээр нэг 3 өрөөч 2 өөр төрөл байгаа байхгүй юу? 1 найлтаа юу 2 найлтаа гэдгээс хамаарат байгаа байхгүй. Зарим 3 өрнөд бол 1.10 зэрэгтэй. Сүүлийн үеийн бол 3 өрөөнд нь харьцангуй 2 найлтаа, зочны найлтаа, гэр бүлийн найл гэдэг ингээд тустай гарч байна. Тэрнээсээ шалтгаалаад нөгөө балкон болон нойлын өрөө хит байгаас хамаарат нөгөө залуу 80 гэдэг юм чи өөр болчих жоох шүү. Тэгэхээр нөгөө хүмүүс бас яах нь би нэгэнд 3 өрөө ч гэсэндээ 2 найлтаа байхаа хүсэж байна уу? 2 тагтаа хүсэж байна уу гэдгээс хамаарат метр квадрат нэмэгдэж болно гэсэн. Энэ нөгөө тухайн хүний амьдрах ая тох өөрийн нөөний сонирхлоос хамаарат байгаа байхгүй. Тэгэхгүй за би надад нэг л 0 ах талнаа. Таасан масан хэрэггүй юм бол тэгэл 1.0 та 75 та ч юм уу арай хямдхан боломжтой 3 авч болно гэсэн. Тэр яг нэг би аяхан нэг шууд чи тэдэн метр квадрат аав гэж хэлэхгүй гэсэн. Тийм шүү дээ. Хүн болгоны өөр сонирхол байгаа. Гэтэ ийм байвал тохиромжтой шүү гэдэг одоо яг нөгөө би нэг зүйлээр харж ирсэн л да. Тэгтээ нэг нөгөө хин нэг буруутгах ч юм уу буруу шах зүйл байхгүй. Юу гэдгийг үйл хөдлөлийн агентуд гэдэг маань одоо юу гэдгийг за ажилд ороод нэг сар гарan болцсон ч юм уу те эсвэл нэг 2 жил болчоод борлуулалт. Ерөөсө бүх зүйлийг борлуулал. Тэгээд тэрний авшигаас л одоо хүн болгон цалинжиж байгаа шүү дээ. Тэгэхээр борлуулалтаа урдаа эхлээд тавихаас өмнө мэдээж тэгж ажилдгөө агентуд бол байгаа. Гэхдээ тэр хүн өөрөө гэр бүл зохиож үзсэн үү? Тэгэнгүүтээ яг юун дээр анхаарах хэрэгтэй гэдэм бэ? Яг тэгэхээр энэ маань зөвхөн нэг гадар хуц авдаг те ийм жишээ бишээ. Яг тэгэхээр одоо 15 жилийн зээлийн төлөвлөлт шүү амьдрах орчин 5 тухайг илэрхийлдэг учраас одоо агентууд маань бас нэлээд гоё мэдээлэл өгөөсэй. Яг тэгэхээр ерөөсөө борлуулалт гэдэг зүйлээс ингээд анхаарат байна уу? Тэгэл ерөөсөө ингээд борлуулаад байдаг. Гэтэл тэнд дээр сэтгэл хангалуун бус байгаа харьцагч нар маш их байдаг юм байлаа. Тийм тэгэхээр оюутагч одоо яг хоёулангийнхны яриа бас нэлээдгүй их явлаа. Тэгэхээр нэлээдгүй их явж байгаа учраас би танаас нэг асуулт асуумаарай. Та хэдэн хүүхэдтэй вэ? Хамгийн анх одоо ингээд байр авах та алдаа гаргаж ирсэн үү? Алдаа гаргах ч юм уу? Эсвэл нэг би яг тэрэн дээр нэг тэхэл байсан юм да гэсэн нэг бодол байгаа юу? Бага. Би чинь яг ер нь загсны мар усгүйдэг үнэн заяа. Хамгийн өнөх заяа. Тийм учраас ингээд зөвлөгөө өгч байгаа байхгүй. Тийм зөвлөгөө өгөөд битээ алдаасаа. Би амар том алдаа гаргасан байхгүй юу? Би юу нь бол 4 хүүхэдтэй. 4 хүүхэдтэй. Тэгэхээр
Яг одоо ингээд яг нэг хуучин болгоомжлох юм би одоо 4 байр бэлтгэх хэрэгтэй. За. Хүүхдэд эхнээс нь эхнэд гарахад одоо тэрний хоёулын эхний яриагаар болоод байр бэлтгэх гэдэг шүү дээ. Тийм. Миний хамгийн гол гаргасан алдаа гэх юм бол би анхныхаа нэг өөрийнхөө байрыг бол 2019 онд авч байсан л да. Одоо 6 жилийн өмнө. 6 жилийн өмнө тий. Яг азар нэг хямдхан багт авсан гэсэн. Тий харьцангуй өмнө өсгөөс өмнө. Тэрнээс өмнө би яаж хийсэн бэхээр би орлого хангалттай олдог. Хоёр хүн хүүхэдтэй. Манай одоо манай нөхөр хангалттай мөнгө олдог. Гэтэ бид хоёр яасан гэхлээрээ манай нөхрийн одоо ахыг нь бид хоёрт ингээд аюугаа том 2 өрөө байр тэгвэл та ингэж амьдарч байгаарай гэд өгсөн байхгүй юу? За тэгэнгүүт би яасан гэхээр яг тухайд яг тэнэлсэн байгаа байхгүй юу? Өөр төлөвлөгийн ажил хийдэг гэсэн мөчөж. Би тэрээс огт нөгөө нэг тэр байр нь л ингэж дандаа амьдраад байх юм шиг бодсон. Дандаа минийх гээд бодсон. Тийм, минийх гээд бодсон заяа. Нэг ч хуримтлал хийгээгүй. Нэг ч нөгөө нэг урьдчилгаа төлбөр гэж ингэж хадгалаагүй байгаа байхгүй юу? За яг энэ дэр миний ажил эхэлж байна. Тийм. Үсгээг байх нэ. Тийм, хурд үүсгээгүй. Яг л тухайд тийм шаардлага гаргав гэсэн. Тэгэхээр бид нар магадгүй түрээсийн байраар яваа, түрээс төлөөдсөн болоод одоо хоёлаа ингээ хоримтлын төлөвтэй байх таалгаа гэсэн хүнд ингээ дандаа түрээс ингээ уудах нь зөв үү юм гарч ирэн тийм. Тэгээ яг тэгээ өтөр 10 жил амьдэрсэн байсан заяа. Чи айгүй утга цаа. 2 хүүхэдтэй байсан гэсэн. 2 хүүхэдтэй байсан гэсэн байхгүй юу? Тэгээ хүүхдэд дон чахаж жоохон байсан. Тэгээд бид нар ингээ мөнгө айгүй олдог байсан болохоор ингээл өнөөдөр идэх хоол нэ хувцсан байна, байр нь байна гэжсэн. Тэний дараагаар бид 10 жилийн дараа яхаа мэдээгүй. Тэгээ айгүй хурд ингээ 10 жилийн хугацаа өнгөрцөн. Хэрвээ би яг одоо байсан бол 10 жил би мөнгө цуглуулсан бол хэдэн өртөө байх байсан бэ? Тэрийг магадгүй өөр хөрөнгө оруулалт хийсэн бол яах юм бэ? Бодохоор ингээ миний бүр дотор хардаг байхгүй. Тэгээд би ингээс ярьдгүй чи яа насаач та. Тэгээд хүмүүс ингээ сонсон болоод энэ өөрөө бүтгүүчдэг. Гэтэ яг тэгэхэд наа чи ингэж алж байгаа маш хүмүүс байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Байгаа. Ингээд хин нэг ээж юм аав юм гадагш явгуудаа за миний өтөд ингэ амьдарч байгаа гэж явцсан хүмүүс байгаа. Тэгээд тэр чинь эцэд хүний хөрөнгө байхгүй юу? Тийм шүү дээ. Тэр хүн эзэний эцэд хөрөнгө авах нь зөв явсан шүү дээ. Тийм үстэй. Тэгээд яг битэрийг бол яв гэж хэлээгүй заа. Тэгээ яасан гэвэл би зүгээр би шийдэр надад зөний айгуу боломж гарч ирээд тэгээд би гинт 4 өрөө байр одоо одоогийн амьдарч байгаа 4 өрөө байраад авах ингээд боломж гарч ирсэн байхгүй юу. Тэгээд би гинт шатаа хурцлага авахгүй шүү дээ. Гэдэг юм толгойд орчиж байгаа байхгүй юу. Тэгээ яхаа би нэг дахиад ингээд гэр бүлүүр дахиад нэмнэ гэдэг бодол алхахтаа бэс юм хөтөө нэр тийм. Тэгэнгүүт би за 4 өрөө авах нь бол зөв юм байна. Олон хүүхдээ болох юм чинь энийг өрөөнд нөхөртэй байна. Нөгөө ингээд өрөөнүүд ингээд хүүхдээ байлгах юм байна гэж бодоод 4 өрөө зориулсан байхгүй. Яг тухайн надад бэлэн тэний хоримтлол мөнгө байгаагүй. Тэгээ яхаа нөгөө нэг машин чим хамаа ингээ зараад тэгээд ингээ ойр зэрэг маань яаж агаад хоримтлал уйгаа урьдчилгаа бүрдүүлж авч ирсэн. Яг тэр үед би зориулж бас аваагүйсэн болвол би магадгүй тэгээд түрээсийн байр явчих болох байсан байхгүй. Тэгэхээр нөгөө хүн хэлсэн ч тэ хэрэгцээ нь гадарч байгаа байхгүй. Би одоо хүний байнаас гарах хэрэгтэй юм байна шүү дээ. Одоо яг өөрийн гэсэн байр хэрэгтэй юм. Тэгээд тэр надад 2 сонголт ирсэн байхгүй. Нэг чи түрээсийн байр намдар нэг бол цуглуул урьдчилгаагаа яаж иж олоод ипотект ордог. Тэгээд тухайд бол ипотек 8% байсан. Тийш дээ 8% байсан тийм. Тэгээд би 8%-аар ямс ипотект оръё. Миний нэг өөрийн шалгуур бол хангаж байсан. Тэгээд би за түрээсээр нь бол дэмий юм байна. Би ер нь бол явандаа хүүхдүүдтэй болох юм чинь тухтайхан шиг нэг юм байрт болох хэрэгтэй мэдээ сонголт хийсэн байхгүй. Тэгэхээр ер нь бол би хамгийн анхны байр 2019 онд авч ирсэн. Тэрнээс нь би бүтэн 10 жил тий зүгээр ингээд нэг хүний сайхан сэтгэлийн үднээс өгсөн тэр байранд нь амьдарч ирсэн гэсэн. Тэгэхээр энэ дээрээс нэг зүйл ажиглагдаж байна л да. Хэрвээ та 2 хүүхэдтэй тий орлого бол гайгүй гэр бүл аль хэзээ зохиоц байгаа байхгүй. Тэгэхээр 10 жилийн өмнө хэрвээ байр авсан бол маш бага дүнгээр авах боломж байсан байхгүй. Тийм. Айл хэзээ 4 өрөө байрныхаа мэдээллийг оруулах хэрэгтэйсэн байхгүй. Тэгэхээр энэ дээр ерөөсө гол юм төлөвлөлт. Тийм яг үнэ. Төлөвлөлт аягүй чухал байсан байна. Тэгээд одоо яг хүмүүсийн хувьд бол нэг зүйл аягүй ажиглагддаг. За би байртай болох нь үнэ, тийм ээ байртай болох нь угаасаа миний амьдралын нэг зорилго гэдэг зүйлээ ойлгоод байдаг. Гэтэ хизээ байртай болох нь хизээ машинтай болох нь хизээ их нэртэй болох нь одоо баг ингээд зүйлийн зорилгочуд чинь за би нэг 30 гараал ерөнхийдөө их нэртэй болно да гэдэг ингээд төлөвлөд байна шүү дээ. Яг тэрээ одоо ингээд амьдралынхаа төлөвлөгөө гаргаж байгаатай адилхан байрныхаа төлөвлөгөөг хамгийн багадаа 3 жилийн өмнө төлөвлөөч гэдэг зүйлээ хэлдэг байхгүй юу. Тэгэхээр манайхаас л юу гэж хэлдэг вэ гэхээр одоо юу гэдэг 250 сая төгрөгийн байр авах гэж байна. Тийм ээ дундаж байр шүү. Энэ бол метр квадратын үнэлгээ дунджаар л үзэж байгаа. Тэгэхээр 250 сая төгрөгийн байр авах гэж байгаа бол урьдчилгаа 30%-а бэлдээ. Тэгэхээр 30%-ыг бэлдэхдээ энэ маань бас нэг хөөх мөнгөнд юм баггүй. Тэгэхээр энийг жилийн дотор 2 жилийн дотор шууд шахнаа гэдэг ингээд шууд зүтгэл өөрийгөө ингээд бүсэж хангалаад байна гэдэг чинь өөр айгүй тийм
өөрийгөө ч дээр өрөөлөгч төр зовоохон асуудал. Тийм учраас хамгийн багадаа 3 жилийн төлөвлөгөө 50 багаар ингээл хоримтлал үүсгэж жагаад 3 жилийн дараа ууршлах 30% хийгээд үлдэгдэл тал дээр ипотекийн зээл аваач л гэдэг зүйлийг аюулсан зөвлөдөг гэсэн. Тэгэхээр тэр 3 жилийн хугацаанд ууршлага бэлдэж байгаа хоорондоо за ямар байр илүү тохиромжтой тэ хаана сургууль цэцэрлэгийн юу юм тийм ээ. За энэ сургууль нь арай үнэтэй юм байна. Дандаа хувийн сургуулиуд явагдаад идэг юм байна. Тэгвэл усын сургуулиуд нь багш нар нь хэрэг ингээл тэгэл эмгтээчүүдэд бүр тэн дээр маш их төлөвлөлт хийдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө санхүүгийн төлөвлөлт маш чухал. Тэгэхээр автомата энэ далмиг ашиглаад автомата аппликейшн дээр бол одоо тун удахгүй байрны урьдчилгаа буюу байртай болох багцыг нэмэлтээр оруулж иж байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэгээс за нэг бол арай багтж байгаа. 1.5-аас 3 жилийн хугацаанд байрны яг суур мөнгө хийх гэж байгаа хүмүүс зориулагдсан багц тун удахгүй автомат аппликейшн дээр байшиж орно. Тэгэхээр тэр үед мэдээлэл аваарай гэж хэлмээр байна. Тэгэхээр таны хувьд бол одоо нэг төлөвлөлт гэдэг зүйл байгаад байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энэ төлөвлөлтийг ер нь яг яаж хийвэл дээр одоо нэг зээлийн график одоо нөгөө зарим хүмүүс social life-аас гараад л байна л да. Тэгэхээр энийг илүү гоё дэлгэрүүлээд ярил. Зээл авчлаа. Тэгвэл зээлээ би яаж төлөх юм? Ямар байдлаар төлөвлөл илүү дээр зарим хүмүүс бүр ингэ шахаад идэг шүү дээ, зээлээ 15 жил төлөхгүй би 7-8 жилийн дотор шахмаар байна гэдэг ингэ төлөөд идэг. Тий. Яг нэг энэ л дээ зээлийн хугацаа ч аягүй чухал шүү дээ, тий. Ипотек яагаад ингэ хуртаагаад тэр хүн дарамт үүсэхгүй гэдэг байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Тийм үстэй. Хурцхан дарамт үүсэхгүй. 10 жилийн дараа бол миний өнөөдөр төлжсэн мөнгө болол тий. Юу шахахгүй юу? Тийм шүү дээ. Мөнгөний үнээр унаад явна шүү дээ. Тийм унаад чинь. Гэтэ нөгөө талаа нөгөө байрны мань үнцэн өсөө явж байгаа байхгүй юу? Тэгэхээр яхаа миний зүгээр санал болгоод байгаа юм. Тэр зээл авсан бол тэр мөнгийг заавал урьдчил төлж хаах гэдэг ямар шаардлага байхгүй. За тэрний он тэр нэ сул гарч байгаа мөнгө өөр юм тийж эргэлдүүлээд гэдэг би бол зөвлөгөө өгдөг байхгүй юу? Ялангуяа ипотекийн зээл авсан байгаа тохиол. Яг зүгээр энгийн оросоос зээлээд мэдээж хүн өндөр. Тэрийг хүмүүс мэдээд авдаг байхгүй юу? Би энийг угаасаа 10 жил дотор шахаад дуусгана. Тийм болохоор би өндөр зээл хамаагүй ингээ авчи. 1.5 автаа ч юм уу тий? Тий, яг тэнийг 5 таваач юм. Яг бол цаана тэр хүний бизнес явагдаад байдаг үнд мэддэг. Тэгэхээр ер нь бол нэг илүү нөгөө нэг санхүүгийнхаа одоо нэг юугаа мэддэг. Тий, санхүүгийн хуваарлтаа сайн мэддэг. Би хэдэн дөрөг олох уу, яавал цаашаа хийх үү? Эдгээр би зээл төлөхөд хайцгаа мэддэг хүмүүс өндөр эрсдэл хүлээж авч байгаа байхгүй юу? Өндөр эрсдэл авч байгаа. За би ер нь бол тэгвэл цалингийнхаа зээлээ, цалингийнхаа орлогоор л энэ ипотекийг төлж байгаа. Манай өрхийн орлого одоо ингээ тий сарын 3-4 сая энэгээр би зээлээ төлж байгаа гэх юм бол тэр хүмүүсийг болоод битээ тэг шахаач ээ. Тийм зүгээр л барайхаа. Зүгээр яг нөгөө нэг тэнцүү төлөлттэйгээр сар болгон яг тогтмол дөнгөө төлөөд яваач ээ. Гэхдээ би яг таныг яг ингэж хэлнэ гэж бодсон. Тэнцүү төлөл. За тэгэхээр нөгөө би зээлийн байгууллагт яг өмнө яг зээлийн график яг байгуулдаг гэсэн байхгүй. Тэгэхээр тэнцүү төлөл хойрын дагаврах төлөлт буюу үлдэгдлээс төлж байгаа төлөлт хоёрын хоорондын зөрүү за 250 сая дээр ерөнхийдөө ойролцоогоор хэдэн төгрөгийг хэмнэх боломжтой байдаг бай. Та тэрийг гаргаж ирсэн үү? Би за яг дүн ярихгүй. Тэгтээ яг нөгөө тэр хоёрыг ялгаа гэсэн. За сууц дээр тэр талаар орсон байгаа. Бүр орсон байгаа. Би контент оруулсан байгаа. Тэн дээр яг зөрөө нөгөө дүнгээс хамаарат миний яг сүүлд хийсэн дээр 200 сая төгрөгийн байран дээр бол 50 сая төгрөгийн зөрөө гарч байгаа байхгүй 15 жилийн хугацаанд зөвхөн хүүгийн зөрөө гэсэн байна. Тэгэхээр тэрийг л тавтдаг болчихсон байхгүй юу? Тэр чинь одоо банкуудын аппликейшнээр байж байгаа шүү дээ тийм манай харж байгаа л за би дарамтгүйгээр 50 сая төгрөгийг зургээд илүү төлөх үү? Дарамтаа аваад 50 сая төгрөг хэмнэх үү гэдэг тэр хүний сонголтын асуудал байхгүй тийм. Тэр энэ ганцхан байран дээр ч ерөөдөө банкнаас нэг зээл авж байгаа, зээлээс авахж байгаа төсөл барилгын компаниуд очсон тийм өөрт нь сонголт нь гарч ирдэг байхгүй юу. Тэгэхээр тухайхан өөрөө нэг хувь хүнийхээ тэр нэг танах модод аяг сайн хийдэж тийм хувийн төлөвлөлтөйгээр аяг сайн хийдэг тийм. Тэгэхээр санхүү төлөвлөлт аяг сайн хийдэг байхгүй юу. Тэгээд яг чи бол 3 жил гэж яриад байна тийм. Тэр нь 3-аас 5 жилээр байрны үнээр ингээд хэлбэлцэж явдаг. Жишээлбэл одоо сүүлийн 2020-оос 25 оны хооронд за ялангуяа ковидоос хойш бол байрны үнийн одоо жилийн дундаж өсөлт 19% байхгүй бараг 20% байхгүй. Тийм. Тэгэхээр яг ерөнхийдөө нэг юугаараа тооцох юм бол сүүлийн 2007 оноос хойш яг өнөөдрийн хүртэл тооцох юм бол жилийн дундаж өсөлт маань 4.5 дахин нэмэгдсэн байна. Гэхдээ олон жилийн дундаж 4.5 дахин нэмэгдсэн. Яг сүүлийн одоо 22, 23, 24, 25 онд бол бүр 19.6% нэмэгдсэн байхгүй. Процент гэсэн байхгүй тийм. Яг нь урт хугацааныхаа яг юугаар хараад эхлэх юм бол бид нар 2030 он гэхэд
байрны үн дундаж нь 7-8 сая болно. Зүгээр л дундаж. Дундаж үнэ. Тэгэхээр одоо дундаж 4 саятай байгаа дээр нь аав гэдэг аахгүй. Боломж нь байгаа бол аав. Зорилго тавьсан байгаа бол тэрийг заавал ирэх хичээл тэг эсвэл дараачийн сонгуу, дараачийн зам мөнгө шаардлага байхгүй. Яг л энэ чинь нэг өөрөө ингээд аажмаар ингээд өсч идэг. Тэгээд зарим нэг нэг үедээ бүр ингээ огцон өсч идэг юм байхгүй. Тэгэхээр бид нар 2007 онд гэхэд метр квадратын байрны үн 800-900 мянгаас шүү. Тийм шүү дээ. Тэ. Тэгээд одоо ингээ эргээд харангуут чинь 4 сая дээр дундаж байр авч шүү. Тэгэхээр тийм аахгүй. Тэгэхээр ерөөдөө яг ингээд ойрон 5 жилдээ би яг хаана яг хэдэн төгрөгийг ямар байр авах юм. Тэ. Тэгээ өөрөө нэг мэрэгжлийн хүмүүсээс судалгаа авчдаг. Одоо энэ дахин төлөвлөлт явагдах гэж байна. Тэ энэ гэр орсон дахин төлөвлөлт, энэ хуучны орсон дахин төлөвлөлт явагдах гэж байна. Гэдгийг мэдээлэл аваад хамаар за энд яг би сургууль барих юм байна, том отхон барих юм, энд би байр авах юм байна. Ойролцоогоор байр тэдэн дөрөвний үнэтэй болох юм байна. Би бэлэн болонгууд нь авах уу, барьж байгаа авсан авах уу? Тийм шүү дээ. Сонголтоо одоо хийгээд тэрнтэй уялдуулаад төлөвлөгөө хугацаагаа зааж авч ирэх гэдэг шүү дээ. Тийм гэсэн. Тэгэхээр бас нэг юм байгаа маад аяг хэцүү. Одоо ипотекийн зээл чинь санхүүжилтээс болоод янз янзаас болоод ирэхэд маш их ойчод дараалал үүсчихсэн. Тийм жилийн дараалалтай байна гэж хэлдэг шүү дээ. Тийм жил бол одоо бүр энгийн хариулт байхгүй. Жилийн дараа гараа шиг хэлждэг тийм. Тэгмээд ипотекийн зээл авах гэж байгаа л одоо хүсэлтээ өгч гэдэг байгаа байхгүй юу? Одоо хүсэлтээ өгч. Одоо яг ямар байр авах гэдэг тэр хүсэлтээ өгөөд би тэдэн дөрөвний байр авах гэж байгаа. Миний өнөөдөр орлого энэ байна гэд банкндаа хүсэлтээ өгч. Тэгээ банк чи хизээний энэ цагт нэг өдөр чамаа хариу ирэх нэ шүү дээ. Ямарсан хизээний өдөр нар гарч чамааг нэг өдөр зээл чин шийдэр нь гарлаа. Одоо байраа авлаад ирээ гэдэг. Одоо байраа олоод ирээ гэдэг шүү дээ. Тэгэхээр магадгүй нэг өнөөдөр байрны хэрэгцээ гарч байгаа бол чамд өнөөдөр ипотек зээл гарахгүй учраас эртхэн шиг тэгээ тэр нь магадгүй эрх жилийн үедээ гарна. Ааха тэгэхээр тэр маш чухал яа тэгэхээр би бас нөгөө яг байраар буюу үйл хөдлөхөөр дагнаг болохоор за яг зөв юм байна. Тэгэхээр хэрвээ танд байрны хэрэгцээ гарч байгаа бол жилийн өмнө хамгийн багадаа тийм шийдвэр гаргаад бичиг баримтад бүрдүүлэх нь байна гэсэн. Тэгэхээр бичиг баримтад бүрдүүлэхийн тулд яг ипотекийн одоо mortgage-ийн зээл гэсэн үг шүү дээ. Тийм mortgage-ийн зээлийн үндсэн шалгуурууд яг юу вэ гэдгийг бол банкны үндсэн сайтууд дээр бол билийхэн байгаа. Тэгэхээр mortgage-ийн зээлийг авахд таны бичиг баримт бүрдэж гин үү? Нийгмийн даатгал төлдгөө, нийгмийн даатгал хамгийн багадаа нөгөө хөлмөрийн өсний доод хэмжээгэрч гэдэг юм уу те. Тэгэхээр бүх зүйлээс судлаарай л гэдэг зүйлийг хэлмээр. Тэгэхээр нөгөө ам дамжаал энд манай найз байр авцсан гинэ. Тэгвэл би одоо өстө дараа жил энэ одоо намар шууд байранд орж гэдэг юм уу? Ийм сэтгэл хөдлөлийг ерөнхийдөө жоохон дарах хэрэгтэй гэсэн үг байна. Тийм үү? Манай нөгөө одоо банкуд мань харьцангуй мэдээлүүд нээлттэй болцсон байхгүй юу? Тэгэхээр та өнөөдөр хэдэн төгрөгийн байр ямар хугацаатаар ямар зээлээр авах гэж байгаа аппликейшн руу ороод хийчихэд таны нөгөө өрхийн орлогын чинь хэмжээ тэд байх хэвээр. Та сар тэдний төлөлт төлнө гэдээ гаадарсан мэт. Тэгээ бүр төлөлттэй байгаа. Тэгэхээр тэрийг та харж байгаа л төлөлтөө хийчихнэ л гэсэн. За тэгвэл одоо хамгийн сүүлийн асуулт бас нэлээдгээ хугацаа өнгөрлөө. Уянгаагч тэгэхээр одоо нөгөө хүрэн үйл хөдлөх авах гэж байгаа хүмүүст за та хамгийн одоо алдагддаг ч юм уу те жоохон буруу шийдвэр гаргачих гад байдаг ч юм уу анхаарах ёстой зүйл нь юу вэ гэдгийг нэг товчхон богод нэг зөвлөгөө өгөөч тийх үү. За тэгээ яг түрүүнөө чиний ярьсач те агентууд брокерууд гэдэг яриад байгаа төлөвлөлт. Тэгэхээр бид нар нэг хүн юм заавал бүгдийг мэдэх албагүй шүү дээ. Тэр боломжчгүй те. Тэр үйл хөдлөх хөрөнгө заавал бид мэдгээд байгаа юм шиг байхгүй юу? Үйл хөдлөх хөрөнгө худалдаж авах гэж байгаа бол яг нөгөө мэрэгжлийн өөрийн ихтгэлтэй хүндээ очиж хаандаг байгаа байхгүй юу? Тий. Тэгэхгүй бол энэ чинь нэг айгүй том хөрөнгө оруулалт шүү дээ. 100 саяч байсан, 200 саяч байсан чинь айгүй том байхгүй. Бид нар зөв талхадлаж авч байгаа юм шүү дээ. Тийм болохоор миний нэг одоо хэлэх гээд байгаа зөвлөмж болоод мэрэгжлийн хүнд нь очиж агентууд мэдээж нөгөө олон жил ажилласан туршлагатай хүмүүс бол байгаа. Маш олон байгаа. Тэдэрлүү хандаач. Тий. Зарим нэг нь бол сэтэл нь угаасаа өөрч орж ирэн, зарим нь санаатаа самсгаар алдаач тийм хүмүүс байгаа. Тэгэхээр ерөөхдөө бол хамгийн нэгдүгээрт нь агентаа зөв сонго. Хоёрдугаарт нь тэр одоо тухайн барилгын компанид ч юм уу тухайн худалдагч талтай гэрээ ихж бол тэр гэрээгээ заавал өөрөө унш. Манайх уншдаггүй байхгүй. Манайхан гэрэндээс юу хардаг гэж Гараас хаан зурх уу? Тий. Гараас би хаан зурх юм. Хэдэн төгрөгийн тэрийгэ хардаг байхгүй. Бусад юмээс хардаггүй. Тэгэхээр гэрээгээ маш сайн удирч хүн ойлгох юм монгол хэлээр бичсэн байгаа. Гэрээгээ уншаад асуух юм байвал асуугаад тэгээд яг тэр гэрээгээ ойлгосон үедээ зур. Ойлгомжгүй байвал асуу гэдэг байгаа байхгүй би. Тэгэхгүй за энийг ойлгохгүй. За гэтээ яшиг гэдэг. Манайх ч нэрлэхгүй байхгүй асууж чаддаггүй. Тий. Тэрийг агентасаас асууж болно шүү дээ. Хүшээ би ингээд нөгөө байраач ах намайг ийм гэрэндээ зурлах та чи энэ гэрээг хянаад өгөөч. Эсвэл натраатаасаа сайн асуу.
Тэгээ энэс бол манайх алддаг байхгүй юу? Тэ? Тэгвэл бол оронгууд натрат ингээ юу ч асууж болохгүй юм шиг хэл айгаал заа зарших шиг санаа зовоол тэ. Тэгэхээр нэгдүгээр зуршигчийн аягүй зөв сонго. Хоёрдугаар хууль эрх зүйн хувьд маш сайн гэрээгээ унш болохгүй бол том өндөр дүнтэй тэ хэдэн тэрбумын хөрөнгө худалдаж авч аваад бүр хуульч хөлсөл тэгээд натратагаа тулж чаас гэдэг зөвлөгөө өгмөр. Тавчхандаа болоод. За маш их баярлалаа. Тэгэхээр энэ 7 хоногт бид нар үйл хөдлөлтөй холбоотой маш гоё мэдээлэл өглөө. Тэгэхээр автоматар аппликейшн ч гэсэн яг энэтэй холбоотой яагаад гэвэл хүн болгоны өөрсдийн хэрэгцээ өндөр дүнтэй хөрөнгө оруулалтын бас нэг хэлбэр байдаг учраас тодорхой бас мэргэжлийн хүнээс нь мэргэжлийн зөвлөгөөг бас өгөхийг нэлээд хичээлээ. Ингээд анхаарал хандсанд маш их баярлалаа. За уянгаа гэх юм уу? Баярлалаа. За баярлалаа. Танай хамт олон амжилт хүсье. Баярлалаа.